Troy and I are going to do a joint presentation with this one, Building Your Academic CV and International Research Profile. It's kind of fun. I hope you guys will actually do this. Standard yun, одоо жоохон ахлаж болно өнөөдөр яг одоо. Тэгээд Troy Troy маш том international research profile. Troy's won many awards, including was it the anthropology the Malinowski Anthropology Award, maybe 8 years ago or something like that. So Troy has a lot of experience. He's been invited to many talks, conferences, and so he has an international research profile. I have a slightly different research profile because I'm more junior. And so you need to now build your research profile. So we're going to help you do that. Well, Troy won a research award in anthropology, which was so interesting for the British Science Association. Yeah, блогийн нөгөө том бус хэрэгжижсэн. Тэгээд Troy-ийн одоо Troy-ийн замналыг өөртөө Ариэллийн тэр судалгааны бас юу гэх юм юм учраас тэр талаар ерөнхийдөө яаж тэрийг чи өөрийнхөө судалгааг бусдад танилцуулах вэ? За NU Oxford Careers-ний website байна. Та нар өөрөө үзчих болно. Хүн бүрүүлж болно. Бас гоё зөвлөгөө байгаа. Тэгээд та нар www.careers.ox тэр хараад бас санаалтай материал юм байна. Анхны шатбал таны CV та яг судлаач баймаар байвал academic хүн баймаар байвал тэгээд таны CV яг academic холбоотой юм байх ёстой. Хамаагүй өөр юм тухай ер нь тавих хэрэггүй. Би олон жил зогч байсан. Би өрөндөө зогч олон жил байсан шүү дээ. Би бас фэмили ажлыг хийж байсан. Би туршлагатай заяа. Тэгээд тэр тусдаа CV заяа. Би дараа тэр ажил хиймээр байвал тусдаа CV. Энэ яг academic CV байвал тэгээд academic ажил хийн. Тэгээд Troy бас надад олон жил нөгөө маш сайн зөвлөгөө өгсөн. This is I don't know if you remember he gave me this advice. Тэр хэлээ за Ариэлл чи доктор хоёрын болсон байна. Одоо хамаагүй зогч ажил шиг хийх хэрэггүй шүү. Зүгээр судалгаа холбоотой ажил хийя. Тэгээд магадгүй жижиг төсөлийн дотор жоохон ажил хийж болно. Тэр ажил хийх дээр гэж тэрс. Тэгээд тэр маш сайн зөвлөгөө өгсөн. That was really good advice. Or administration work like нэрийн бичихийн дараагийн ажил money taking дотор хийж болно. Тэр ажил хий. Тэр одоо зогч ажил хийх хэрэгтэй гэсэн. Тэгээд мэдээж би хамгтай хэрэгтэй байвал тэр зогч ажил хийж чадчих шүү дээ. Юу асуудалгүй. Тэр DJ ажил тэр юу асуудалгүй тийм. Okay, so I'm just explaining it. Okay, so you need to modify your CV so it includes this academic focus. Okay, тэгээд CV сан засах хэрэгтэй. Тэгээд магадгүй та нар юу олон хурал орсон байж магадгүй юу be Mongolian martin. How do you say you like gave a paper? It was biчих CV-ийн дотор. Тэгээ би ийм хоол орсон, юм тухай ярьсан. Тэр маш чухал байв. Тэгээ магадгүй та нар өгүүлбэл бичих би морлоо тэр юу хоорлын орцох маш чухал байна. Тэгээд би хаяа CV уншаад тэгээд тэнд би гэрэлсэн ийм хүүхдтэй байна. Гол хүүхдтэй, дөрөв хүүхдтэй юм уу гэрэлсэн би салсан юм уу? Тэр мэдээлэл хэрэгтэй шүү заяа. Яг л магадгүй дараа нь та мөнөдөд нь өөрт нь хараад энэ мэдээлэлийг бодоод тэгээд за тэр хүн олон хүүхдтэй тэгээд тэр хүүхдүүд цаад болно ажил хийх чадахгүй тэгээд тэр ажил хийх хэрэггүй. It's like gonna influence you maybe. Тэгээд ийм хөвтсөн юм маш чухал байна. Бас тэр талан байвал юм уу жижиг сэтэ магадгүй мэдээлэл тавьсан юм уу эсвэл албан өгөл байсан хамаагүй бүх юм бичих хэрэгтэй. Бүх хэлсэн юм оруулах хэрэгтэй яг хөө. Yeah. So with this, if you include your photo, your marital status, your astrological sign, or your children, it tells us the opposite. It says this person doesn't understand our process at all.
right? So it's a warning sign. So nothing like that. We just want a simple thing that we can read quickly. Academics don't have extra time to worry about how many children, what they're having for dinner. Би хэрэгтэй ирэхгүй одоо мэдээлэл ингэж оруулаад чинь би тэдүү хөвгтдээ миний яаж зурхаа ханы одных мар гэвсгээл те нэг тийм бол одоо судлаачдад бол тэрийг уушаа тахтаа байхгүй аль болох шууд хараад ойлгомжтой одоо энэ гэж юм гэдэг мэдсэн л мэдээлэл тийм CV хэрэгтэй. Гэхдээ CV бас маш урт болох гэж байна тийм. Жишээ нь манай CV бараг 20 гаруй хотос байна. Гэхдээ би бас юу маш богино 2 хотос CV-тэй бас байна. Тэгээ 2 янз хэрэгтэй. Нэг нь бүр маш урт, нөгөөт нь бүр богино байна. Тэгээд энэ их юу element end байна. Тэгээд та нарын хобби мэдэл жишээ зүгээр нэр, хаяг, та нарын юм мэргэжлийн email, тэгээд вебсайт юм уу. За та нарын танаас давхан өгүүлбэрт товччин таны гол туршлага тэгээд та нарын юу яг юм дээр нөгөө нэг чиний одоо юу туршлагатсан те ямар сэдв дээр ямар талбар дээр чи илүү туршлагатай вэ гэдгээ бас одоо чинь зам ч юм уу те юу ч гэдэг media anthropology те урлагийн антрополог тэгээд ерөнхийдөө иймэрхүү өгнүүдийг оруулж any career summary ерөнхийдөө юм бичих хэрэггүй. We олон хүмүүстэй адилхан үед I am a great team player and I can learn quickly on the spot blah blah. We've read that so many times. Би яг таны тухай мэдмээр байна. Та нарын онцлог юу вэ те? Тэрийн дотор бичээр та нарын юу амжилттай байсан ямар төслийн дотор ажиллаж байсан тэр маш юу нарийн юм бичээрэй заяа. Тэр вэ зүгээр маш энгийн би бүлэгэн зайн ажилладаг. Ийм хүн бүр бүлэгэн зайн ажиллана гэж би анзаарсан тийм. Тэгээ хүн бүр бичдэг. Тэгээд ялгаа нь юу вэ? Хүмүүсийн ялгаа нь юу вэ? би багаар сайн ажилладаг те. Тэгээд ийм бүхий хүн болгоны ингэж давтаж бичдэг юм бичих шаардлагагүй маш нэрийн тодорхой. За тэгээд бас та нарын мэдээж болов сургуулийн тухай ямар бичин. За та нарын хэвлэн юм тухай бичин. Гэхдээ мэдээж яг номын бүлэг биш байвал зүгээр таалан юм уу эсвэл мэдээллийн гарсан юм байсан бол энэ бүх бичсэн юм. Маш төшөө. Тэгээ нөгөө хамгийн одоо хэвлэгдсэн номын бүлэг ингээд өгүүл мэдлэлж хасаахта хамгийн одоо нэр хүндтэйгээс нь эхэлж чагсаавал зүгээр. Тэгэхээр шууд хараад за тэгээд та нар ямар юу судалгаа хийсэн эсвэл ямар судалгааны төсөлтийн дотор орсон бэ? Ямар арга зүйл хэрэгдэж байна? Та нарын юу судалгааны хавтын юм юу вэ? Тэгэхээр ямар амжилттай байсан бэ? Бас бичих хэрэгтэй. Би дотор бичээд тэгээ бас та нар сайн хүү нэг газар авсан байсан бол бичээрэй. За магадгүй би нар Дэлхийн банк юу $100,000 эсвэл зүгээр нэг $100 авах за бичээрэй. За тэгээд та нар бас би нар юу багш хүмүүс байсан багш байх мөр очрос бас юу багшийн турсан биш. Чогт байна. Тэгээд ямар хичээл заасан эсвэл ямар хичээл зохиол байгуулсан тэгээд наадлыг бичсэн. Яг зөв. Тэгээд сайн бичээд that was admin experience. Now academics have to do lots of admin experience. Troy, what was your favorite admin job? Admissions at our department. When I was a student, I helped with PhD and master's admissions. So you read all the applications that are coming in, you understand who wants to come to Oxford, but you also know who can be accepted. So what we need. So that was very interesting because I only know my profile, but I learned a global profile. That was good. Нөгөө нэг проект бол бас нөгөө нэг техник дотроо ингээд мастер докторийн өсөлтөстэй гаргасан оюутнуудын бүх хөргөлүүдийг уншиж хинийн оруулах уу яах уу гэдэг тийм одоо ажил хийх үсэн төрөлөө үсэн туршилттай ажил хийх мэтчлийн иймэрхүү ажлуудаас ч гэсэн бас академитэй холбоотой учраас болох хэрэгтэй. Тэгээ бас та нарын зүгээр мэргэжлийн туршлагч жишээ нь магадгүй зовлогч хүн байсан юм уу эсвэл магадгүй өөр холбоотой танай судалгааны өөр холбоотой төсөл ажиллаж байсан бол тэр бичих хэрэгтэй. Би одоо энэ төсөл дээр одоо засгийн газрын энэ одоо төсөл дээр би ингэж зөвлөхөр ажилласан гэдэг ч юм уу. Эсвэл би зөвлөгөө өгсөн би юм орчуулсан юм уу тэр бүгдийн төлөв байна. Тэгээд бас professional membership танах маань олон мэргэжлийн байгууллага байна. Бас юу та гишүүн хэмэж болно. Тэгээд тэр маш чухал байна.
professional membership олон улсын судалгааны байгууллага. Жишээ нь the Association for Asian Studies or the Commission on Nomadic Peoples. You can become a member for maybe a small price or sometimes for free. And then you can list your membership details. And also, good to have two CVs. Like we have to have two CVs. The long CV with all this information, but often funders and organizations want a short CV. They don't want to read 10 pages, but they want 1 or 2 pages. So that's just going to be a summary of what's most important. So I also have that ready. So then if you send it too long, they will not read it. And often now when we have to upload forms, it won't even accept it. So I have a short one and a long CV. Төрлийн CV байгаа гэсэн шүү дээ. Уурттай 10-20 удаас богинохон 2 удаас ч юм уу. Тэгэхээр ерөнхийдөө бол судалгааны санхүүжилт гэж байгууллагууд хүмүүс бол тэр CV-г чи уншихгүй богино CV-г ч уншаад ерөнхийдөө хэрэгтэй мэдээлэлээ аваад санхүүжилт үгүй гэдгийг шийднэ. Тэгэхээр түрүүний дугаан дээр авсан санхүүжилт хэлдэг юм оруулах гэж гисэн байсан. Тэгэхээр дэрэн дээр нэмж тэр айгуу чухал надад санагддаг. Ягаад тэгэхээр одоо жишээ нь чи нэгдсэн үндэсний байгууллагаас ч юм уу, дэлхийн банкаас ч юм уу, Европын судалгааны консорциумаас ч юм уу ингээд санхүүжилт авсан тохиолдолд би ийм өмнө санхүүжилт аваад ийм судалгааны төслийг зохион байгуулчихсан туршлагатай учраас хэрвээ дахиад надад мөнгө өгөх юм бол би дахиад бас амжилттай төсөл тэ ийм мөнгө босгоод судалгаа явуулах чадвартай гэдгийг чинь харуулж байгаа. Okay. And мэргэжлийн гишүүн мэргэжлийн professional memberships тухай. Okay, what are professional memberships? Here's some examples. The Association for Asian Studies, the Royal Anthropological Institute, Royal Geographical Society, Central Eurasian Society, Asian Borderlands Network, American Center for Mongolian Studies, that's in Ulaanbaatar. All of these networks you can belong to, and that's fantastic for networking. And it gives you the chance to get some funding from them because they have funding opportunities. Or you can meet you can promote your work. You can, give a small talk too. Like, for example, American Center for Mongolian Studies hosts many talks, and they're always looking for speakers. So you can promote your own work. Because even if there's only a few people in the audience, if someone searches for your name on the internet, they'll say, oh, this person talked at the American Center for Mongolian Studies. That's great. Эдгээр нөгөө нэг байгууллагуудад жишээ чи гишүүнчлэлээр ингэж илсэж орох боломжтой. Тэгэхээр маш олон давуу талууд байдаг. Эдгээр байгууллагууд бол конференц эрдэмтдийн урал зохион байгуулдаг. Тэгээд дээрэс нь энэ бусад гишүүдтэйгээ холбоо харилцаа тогтоох, ажиллах, мөн санхүүжилт олох зэрэг маш олон давуу талтай. Яагаад тэгэхээр энэ хөвчлийн байгууллагуудаас судалгааны санхүүжилт өгчийдэг учраас. Have you guys heard of the expression 99, I think it's success, the 99, what is it? The success is showing up. Showing up is 99% of what success is. Амжилтгээд гэдгийг одоо юу вэ гэхээр амжилтын 99% нь бол ерөнхийдөө ингэж өөрийгөө одоо үзүүлж харуулах дээр л ерөнхийдөө байна. Тэгэхээр чи яаж өөрийгөө үзүүлж бусдад харуулж чинь тэрнээс одоо хамгийн шалтгаална гэсэн үг. So Troy also gave me some great advice. Өмнө Troy must then гоё зөвлөгөө өгдөг. Тэгээ бас гоё зөвлөгөө өгнө. Тэгээд надаас Ариэлл манай тамхин олон ширээ байхгүй, олон зөндөө докторын үед юм байна. Тэгээд ширээ улаг хэцүү. Тэгээд тэр надад Ариэлл зүгээр ямар ч байсан ширээ байхгүй мөртлөө нэг ширээ олоод дандаа тамхин суу. Тэнд ажил хий. Тэгээд та зүгээр чимээгүй болоод хүмүүс танаас анзаарна. Хүмүүстэй таарлан ирэлцэн тэгээд дараа нь амжилттай таны ажил амжилттай болно. Таны ажил амжилттай бол. Тэр яг зөв болсон. Нэг өдөр Ариэлл чи дандаа ширээ сууж би нэг тусам ширэгтэй. Магадгүй нэг сар юу жоо нарийн бичгийн дарга ажил хийе. За сайн би жоо мөнгө хэрэгтэй. За эсвэл энэ юм хий. Тэгээд тэндэр that's like very true, you know. If you turn up, if you show up, people will give you opportunities. If you don't show up, if you don't participate, you will not get opportunities. That's my life experience, my small life experience. Одоо яг нэг private ийм зөвлөгөө өгч ирсэн. Тэгхмээр нь болохоор айгүй олон докторийн учраас ингэ ширээмэр олохгүй зайдал баг тий. Тэгээд тэгсэн чинь Troy юу хэлсэн бэ гэхээр тэр хамаагүй ямар ч нөгөө нэг олгойдоо байсан зүгээр бид булан олоод
тэнд суу хүмүүстэй хамт ажил ярилц нэгснээс нэгсний үндсээр чам маш олон боломж гарч ирж байгаа гэсэн үг. Тэгээ яг чи ингээд тэнд байгаа тахаар чинь хүмүүс чамайг анзаараад за энэхээр энэ хүнээр чи ингээд юм хийх чи те ажил олох магадaltaй зөвлөгөө өгөн судалгаанд ирж ин те зөв их мэдчихлээ. Тэгээд өөр хүмүүстэй уулзсан. За магадгүй нэг зүгээр гэнэт тэ ухта нэг сонирхолтой юм сонссон, нэг боломж гарна. За тэр боломж авъя үзье. Тэгээд тэр маш чухал байна. Тэр яг юу амжилттай бол ийм бас хийх хэрэгтэй. Like it's like just being there, physically present, you know. Яг ирээд тэнд хүмүүс үзэж харагдаж байх оролцох. За бас LinkedIn маш чухал байна. Та нар LinkedIn profile тавь. LinkedIn. Тэгээ LinkedIn одоо ч маш чухал. Одоо Англид хойд Америк хүмүүс Facebook-аас маш ядаж чинь. Тинэр яг Facebook-ийн эдс нь маш их дургүй. Mark Zuckerberg. Би Mark Zuckerberg-ийн кармантад мөх хиймэр байна. I really don't want to support his business. Би яг тэр миний бодлоор жоохон онцгүй. Яаж байсан би жоохон Facebook profile байна, notes байна. Тэгээ мэдээж Монголд маш чухал байна. Тэр маш чухал хүмүүс их харьцаатай тий. Гэхдээ яг мэргэжлийн маягаар хийх бол LinkedIn илүү сайн. Яг бол хүмүүс дандаа тэр нарын хийсэн ажил тавьдаг. Энэ хоёр жишээ нь манай хоёр холбоотой судлаач. Нэг нь бол за Intonation Beach New Taliban Private Aerial Ордын манай тамхинд ийм өөрдөн гарсан нэг маш жижиг маягаар бичсэн байна. Тэгээ олон хүмүүс анзаарна. За тэгээд хүмүүс анзаараад за тэр хүнтэй холбоотой. За би нар ийм төсөл хийж чинь цуг оролцъё. Тэгээд энэ маш гоё, маш хурдан мэдээлэл цуглуулад таарад тэр хүмүүс анзаараад тэгээд та нартай холбоо барина. Тэгээ монголчууд энэ маш их оролцох хэрэгтэй гэж юу болж байна. Яг та нарын бүх судалгааны ажил энэ тавьж болно. Би ийм хийж байгаа. You have to broadcast, you know. Americans are very good at the self-branding, you know. So you need to do self-branding and broadcast your work. As well as Marian Haratza and Kevin get the Kunim or Dungarson. Mari Tangan hints at to Steven, they tell the commenting daughter which said, oh, and Marshall holiday or Dundana, Binar Mongol passing to stay at the teacher, and Basan Hart Tower. They get past you can put your tannery heasins on Labas, commenting daughter his bottom. Oh, Zahusan and Mongol Dolce, Emerson holiday. Then it builds your profile too. Okay, so you really need to use self-branding for promoting your work. Okay, so this is other types of self-branding sort of profiles. Google siyadlar мэдээж бараг одоо мэдээж болно шүү дээ. Яг одоо би нэр энд орон дотор тэр хийгээд Google siyadlar нэгээд тэр үнэнгүй юм аа. Тэгээд бүх хийсэн ажил монголоор тавьж болно, англиар тавьж болно хамаагүй. За Orchid ID бол яг академик мэргэжилтэй холбоотой нэг онцгой ID байна. Тэгээд магадгүй та нар их сургуулийн гишүүн байх хэрэгтэй. Юу мөнгө мэдчихэв. Би магадгүй их сургуулийн гишүүн байх хэрэгтэй. Хэрвээ их сургуулийн биш байвал магадгүй энэ Orchid ID нээж чаддаг байх. Гэхдээ ResearchGate, Academia.edu, Scopus тэр бүх бас нэлээд бас үнэнгүй. Тэгээд бас үнэнгүй өөр хүмүүсийн хийсэн судалгаа үнэнгүйг бас авч болно. Тэгээд тэр бас маш чухал. Бас хайж болно. За энэ сэдвийн хин хүн юу бичсэндээ та нар өөрсдөө бас юу өөрсдөө ажил хийж болно. За би ийм судалгаа хийсэн. Хүмүүс анхаарал тавиарай. Би энэ ажил хийсэн шүү дээ. Тэгээд and you have to self promote, you know. Хийж болно. Yeah. Organize yourselves. So what I really mean is don't wait for other people to create opportunity. Where's the Mongolian Geography Students Association? Where's the Mongolian University International Society? Here's 25 people. Most of you, I don't think, knew each other before 3 days ago, right? So what's your next meeting? You can have a meeting once a term or once a semester, even just for 2 hours, and just go around the room. What's your research? Okay, what are you doing? Who are you working with? Oh, the Japanese. Okay, great. Here's an idea. And just to share ideas. And that can also go in your resume. We're
organizer, Mongolian International Students Association, something like that. And then you tell what you did. You brought in speakers. American Society for Mongolian Studies brings in speakers. They've never asked me for 15 years. They haven't asked me, so it's been a long time. So maybe if you ask me to come to the Mongolian Students Association, I'll be happy to come. So many foreigners come from Japan, from Netherlands, Australia, Canada. So you can create your own dynamism. And then when we need a research partner, who are we going to call? We're going to call you. За ямар ч гэсэн ингээд өөрөө өөрсдөө зохион байгуулалтанд ороод ямар нэгэн байдлаар холбооч байгуулалт юм уу те судлаач баяжны холбоо гэх мэтчлэн ингээд хин нэгэн чанд боломж гаргаж өгөхийг хүлээх биш өөрөө зохион байгуулалтанд ороод энийг ингээд одоо ердийн зохион байгуулалт явах хэрэгтэй. Ачлуулсан гэх юм бол за өнөөдөр бид хэд 3 оны юм уулзсан те тэгэхээр дараагийн уулзалт нь энэ дотроос нэг холбоо бий болох те бүрэн боломжтой. Тэгэнгүүтээ хурал зохион байгуулалт гадны судлаачдыг өөр мэдчлэн те эсвэл нийлээд хамтдаа нэг төсөл судалгааны төсөл ингээд нөгөө нэг бичээд одоо энэ тийм нэг грант байна зэгтэй санхүүжилттэй за хэдүүлээ тийшээ ийм судалгааны сэдв байгаа учраас санхүүжилт тийшээ явуул гэх мэтчлэн ингээд юу ч хийж болно. Тэгэхээр the only group I know of in Mongolia is the Oxford Cambridge Society of people who've graduated from Oxford University or Cambridge University. So that's very showy. And I've been to their meetings and they get 20 people plus. So they're very proud of that. And I think there's some in your politics and like that. But maybe it's time for the not Oxford or Cambridge University Society. Ерөнхийдөө Монгол нөгөө ажилтнууд байснаас одоо ихэвчлэн Оксфорд, Кембриж төгссөн болон сурж байгаа судлаачид Монголд одоо ерөнхийдөө иймэрхүү ажлыг ингэж нэг манай зохион байгуулалт гэрмээрээ тий ингээл яг хуу тэрийг ингээл харьцуулахтаа ингээл гарахалтай угаасаа л тий хоёрхан тийм сургуулийн юу яваад байна. Тэгэхээр одоо дараагийн ээлж нь заавал Оксфорд, заавал Кембриж гэхгүйгээр тэрнээс өөр ийм Дэлхийн хүмүүс яагаад энэ ажил хийж болохгүй гэж та нар одоо өөртөө зохиол байгуулах хэрэгтэй тийм танын дараагийн ажил та нар зохиолны гів зохиол байгуулаад дараагийн жил дахиад хийж болно тийм that's like so interesting try ястагой санаа зөвлөг гэсэн тийм та нар хийгээрэй заяа за тэр маш бол тэгээ та нар өөрөө бас боломж өөрөө өөртөө боловсруулах хэрэгтэй тийм тэгээд бас та нарын хийсэн судалгаа бидгийн хичээрээ бахарах хэрэгтэй тийм бид нар ийм ажил хийсэн байна. Мэдээж бид нар өмнө юу эрг өмнө хэлсэн олон гадны хүмүүс Монгол ирээд судалгаа хийгээд тэрний судалгаа зөв мөө биш юм уу? Та нар бас шүмжлэх хэрэгтэй тийм. Энэ судалгаа би юу хотлаа. Би Монгол хүн байна. Би энийг анзаарсан. Одоо энэ өмнө хийсэн судалгаа засах хэрэгтэй тийм. Тэр маш чухал байна. Та нар бас юу хийх хэрэгтэй. Ичээх хэрэггүй заяа. Зүгээр чөлөөтэй байх хэрэгтэй заа. Тэгээд юу гадны хүмүүс ирээд юу магадгүй юу хөгжлийн байрлал холбоотой. Тэгээд тийм нэр хамаагүй юм ярьдаг. Хүлээж авах хэрэггүй тий. Тэгээд үгүй бид нар тэр хэрэггүй юм. We don't need this like cropland farming $100 million grant too. Let's put the money into something else too. You need to participate in those things. Үгүй юм хаалгаа байгаа тийм армийн одоо улсорнуудаас ч юм уу ингээд нөгөө судлаач төгсөж ирээл та Монгол улсын зармаар хүчлэх хэрэгтэй тий янз бүрийн төсөөлөл хэрэгжүүлэх хэрэгжүүлээл тэгээд ингээд явж байгаа. Тэгэхээр тэрийг заавал нөгөө нэг ингээд хүлээж авах хэмжлэх хэрэгтэй. Тэгэхээр одоо жишээ нь янз бүрийн хэрэгтэй хэрэггүй төсөл хүчний төслөд оруулж ирээл тийшээ мөнгө баг цацах гэж нэг тийм гараад ирвэл үгүй наадах чинь энэ мөнгө чи арай өөр хэрэгтэй манай улсаар арай хэрэгтэй зүйлүүд ингээд зартуулъя гэж үзчихлээ. Ийм процессор ийм зүйл ч гэсэн бас идэвхтэй. Okay, this is a story about networking and collaboration. We would not be in this room if it hadn't been for something that I did 10 years ago. And so I was organizing a desert conference in Oxford, and we have many people from Africa and Europe come. But I'd read about one Japanese professor, Shinoda, who writes about climate.
So I wrote him an email, included a paper, and I invited him to the Oxford conference. And he said yes. So he came and he brought some other Japanese researchers, including Professor Buho Hoshino. So that started our collaboration. And I was then he invites me to join a Japanese project for 4 years. So that also brings me to Mongolia and Japan. And then we see a grant call for Japanese United Kingdom research on post-COVID recovery. So first thing I do is write Professor Shinoda. Would you like to co-investigate with us? And he said, no, his research is all climate, so it didn't fit. But he says, talk to somebody else. So talk to Professor Ozaki. So I write Professor Ozaki, and he says, yes, I'm happy to do this. So together with Ozaki, we write the proposal, we get the grant, and the grant is what gives us the money to host this workshop. So that's really 10 years in developing you're sitting in the chairs today. So you have to reach out. Oxford didn't tell me to organize a conference. They don't say to contact Japanese. So use your own initiative to go where you want to get to academically. 10 жилийн өмнөх түүхийг ярьж байгаа юм л та. Тэгэхээр Pro болохоор Оксфордод зөвлөлтийн асуудлаар нэг хурал зохион байгуулсан. Тэгээд тэр үеэр болохоор олон улсын хүмүүсийн судлаачдыг ураад Африкаас яагаад түүнээс бүрдсэн. Тэгэхээр өөрөө яг тэр байгаль орчны асуудал дээр судалгаа хийсэн профессор Шинода гэдэг хүний артиклийг уншаад за тэгээ энэ хүн чиний зэвтэй конференц дээр ихтгэл өгч болох юм байна. Тэгээд нөгөө холбогдоод бичээд та хүч ирээд ингээд конференц оролдож гэж тэгсэн. Тэгэхээр ерөнхийдөө тэр хүнээр дамжуулаад Троийн яагаад Япон эсвэл Монголтой холбогдсон тэгвэл ингээд иймэрхүү байдлаар 10 жилийн өмнө ихэлсэн байгаа. За тэгээд саяхан гэхэд хүртэл тэгээд ковидын дараах үеийн одоо тэр нэг судалгааны санхүүжүүлэлт олох өөртөө тийм санаа байсан. Тэгээд тэгэхээр бас what was the name of the тэр яг ямар ч байсан гол санаа гэх юм бол тэгээд надад ийм санаа байна. Та энэ дээр хамтарч ажиллах уу? Япон нөгөө нэг профессор лөө бичсэн чинь за миний сэдв болж арай өөр ингээд та нарын тэр төсөл дээр чинь ахаагүй байна. Тэгэхээр чи арай өөр хүнтэй яриад үз. Энэ хүнтэй тэгээ өөр нэг хүн зааж өгөөд за тэр хүн бас дахиад бичээд ингээд энэ судалгааны төслийн санхүүжилтийг аваад тэгсний үндсэн дээрээс энэ сундын зуны сургуулийг бас ингээд зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ бүхнийг одоо тэгээ зохион байгуулахад бүр ингээд 10 жилийн харилцаа холбоо тэгээ хамтын ажиллагаа гэх мэт 10 жилийн түүх. Okay. Also, regarding self-promotion, it's good to have a balance. If you do too much self-promotion, then it doesn't look very nice because people say, "Oh, wow, this person is really obsessed with themselves." So you have to find a balance between, getting your work out there so people can see what you're doing, and then also not doing too much, because it might backfire. Тэгээ өөрийгөө нэг сурталчлал хүмүүс таниулах гэдэг дээр бас нэг хизэртэй байдлаа авахгүй бол хитрхи их өөрийгөө ингээд сурталчлал ингээд яваад ахын бол юу болж байгаа байхгүй юу хүмүүс чамаг энэ нэг өөртөө ингээд нөгөө жоохон дунцсан нэг чангач юм шиг тийм шиг хүлээж авна тэгэхээр тэр хоёрын нөгөө баланс зэрэг барахгүй бол тийм энэ манай нэг Nancy Hoping website тэр website хийгээд тэр одоо жоохон ажил хайж шинэ ажил хайх хэрэгтэй шинэ ажил тийм болмоор тэр өмнө нь их сургуулийн багш байсан одоо тэр гэрээд усаад шинэ ажил хайж. Тэгээд тэр энэ website хийгээд түүний хэвлсэн өгүүлэлт жоохон томчлоор тайлбарсан. Тэгээд тэр бас түүний тэр юм бичих сонсох хөгжим жагсаалт бас хийсэн нэг сонирхолтой асуудал хийх юм байна. Тэгээд хүмүүс бас дараа нь үзээд за энэ Joshua Brown ийм судалгаа хийгээд бас түүний тухай жоохон ойлгох тэр ийм хөгжим сонсох дуртай. Би тэр бас түүний плейлист авч болно бас сонирхолтой. Тэгээд энэ бас нэг хөрн юм аа. Та нар бас энэ вебсайт боловсруулах болно тий. Тэр бас нэг санаа байна.
Хэрвээ магийн та нар заавгүй байна гэж чадвал ядаж маш сайн LinkedIn profile, Google Scholar profile хийгээд тэгээд хүмүүс та нар Google хийх бол шууд олно. Шууд олно. Тэгээд яа, бидний гол санаа. Тэр найз нь бол хэлсэн биз дээ. Тэр вебсайт хийгээд зөвхөн академик одоо судалгааны өгүүлэл хийлсэн одоо ажлуудаа ажиглахаас илүү тэгэхээр бас нэг дуртай сонсох хөгжмийнхаа плейлистийг бас хамт оруулсан. Тэгээд хүмүүс ороод за энэ чи ийм тус сонс ийм хүү юм байна, ийм судалгаа хийх юм байна гэж чиний тухай илүү их тийм өөр талаас нь чамайг харах ч юм уу те мэдээлэл шигчдэд ингэж чи өгч байгаа. Тэгэхээр ийм хөсөлсөн аргаар хитрхи бас академик хийсэл илүү ийм туслуулж бас болно. За тэгээд одоо бариг гэрэн дуслаа. Гэхдээ би нарын гол санаа бол мэдээж you need to show up and you need to network and you need to promote yourself. Those three things are probably the things you should pay attention to. You should show up, network, and promote yourself. За ямар ч байсан зарчим юм явуулна тий. Ямар ч байсан тий харагт үзэгт бай. Тэгээд тэгээд харагт юм бол өөрийгөө ингээд was you should show up, network. The network here мөстэй харилцаа холбоотой. And let's do some self-promotion, but balance. Тэгээд ямар ч гэсэн хэцэртэй тийм өөрийгөө зуршлага тариулах юугаар хэцэртэй байлгах. One of the best ways to promote yourself is to write a journal article in English that gets published. Then people can read it and they know your name. Ерөнхийдөө бол бас нэг шалгарсан аргагүй даа гэх юм бол англи хэл дээр өгүүлээ хэвлүүлэх ийм чухал байна. Тэгэхээр хүмүүс чамайг илүү олон хүн томшин. Тэгээд ийм хүн байдаг юм байна, ийм судалгаа хийх юм байна. Тийм. Мэдж авах боломжтой.